сайн байцгаана уу? Намайг Тамжигийн Батчир гэдэг Баянгор Trade Center компани гүйцэтгэх захирлаар 12 жилдээ ажиллаж байна. Та бүхэнд баруун судалдааны төвөнд танилцуулъя. Баянгор аймагт 2010 онд ашиглалтанд орсон манай худалдааны төв. Баянгор аймаг төдийгүй Монгол улсад анх удаа орон нутагт баригдсан хамгийн том худалдааны төв юм аа. Тэгээд баруун аймгийг дамжин өнгөрөх замын хажууд байдгаараа бас баруун бүсийн худалдааны төв гэсэн ийм нэрийг өгсөн. За иргэдийг нэг дороос бүх үйлчлэгийг авахын боломжийг бүрдүүлснээр одоо манай худалдааны төвийн онцлог. За мөн одоо гаднаа хамгийн том зогсоолтой ийм худалдааны төв учраас үйлчлүүлэгчид бас энэгээр өргөнөөр үйлчлүүлэх юм боломжийг бүрдүүлсэн худалдааны төвөө. Тэгээд цөмөрөө ороод худалдааны төвтэй танилцъя. Сайн байна уу? За, ажил ажигөө. За нэг давхар 3000 гаруй метр квадраттай. За ингээ хоёр давхараас 3000 гаруй метр квадраттай. Өнгөрсөн жилээс манай худалдааны төв дээр энэ төрийн үйлчлэгээний хурдан төв гэдэг нэг цагийн үйлчлэгээний энэ салбарыг нээсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Иргэд эндээс одоо бүх төрлийн одоо захимаар авах боломжтой бичиг баримтуудаа эндээс авах энэ боломжийг бас нээж өгсөн. Бизнес эрхлэгчдийн хамгийн гол одоо харилцагч бол банк байдаг. Тэгэхээр энэ банкны салбарыг манайд авчирснараа энэ бизнес эрхлэгчид одоо нэг дороос өөрсдөө үйл ажиллагаа явах ийм боломжийг бүрдүүлж өгсөн юм аа. Тэгээ манай төрийн банк, хаан банк, голомтог гэсэн ийм 3 банкны салбар бас үйл ажиллагаа явуулдаг. За би баруун судалдааны төвд сүүлийн 15 жил жижиг бизнес эрхэлж байна. Баруун судалдааны төвд тохилог дулаахан газар сайхан байна. Тохилог дулаахан тухтай газар ажиллахад бол залууч утга ихтгэл үнэмшил сайтай гоё байна. Сайхан ажиллаж байна. Залуучууд бид нар ингээд бизнесээ эрхлээд орлогоо олоод ингээд бизнесээ өргөжүүлээд явхад одоо ингээд баруун бус худалдааны төв маань дулаахан цэвэрхэн тогтой орчинд ингээд ажлын байраар хангаж өгдөгт нь баярлж явдаг. За манай баруун бус худалдааны төв бол нэг 4 байгууламж бас бүтэж байгаа. Энэ одоо бидний явж байгаа хэсэг бол баруун бус худалдааны төв анхны одоо том худалдааны төв. За энэ дотор бол нэг 400 орчим түрээслэгч үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээ баруун бус 2 оёдол гадаад талбай гэдэг нийтдээ 600 орчим түрээслэгч үйл ажиллагаа явуулж байгаа. Дээр нь одоо манай компани ажилчид нэг 31 хүн байна. Ингээд нэг 630-аад ажлын байрыг одоо бий болгож ажиллаж байгаа юм. Энэ худалдааны төв байгаамаа. За миний хувьд бол бизнес эрхлэх салбар руу 16 оноос хойш орсон. За тэгээд 16 онд бол түрээсэл лангуу ховор байсан. Тэгээд ер нь лангуу олддгоо бизнес эрхлэхэд бол хүндрэлтэй байсан. За баруун судалдааны төвийн хувьд бол 19 оноос өргөтгөл ашиглалтанд орсон. За ингэж орсноор бол зөвхөн энэ доотлын хэсэгт бол 70 түрээслэгч байгаа. Тэгээд дээдлэлтийг нэмэгдэх юм бол нэг 100 гаруй түрээслэгч нэмэгдсэн. Тэрний ард зөндөө айлууд ингээд ташиг орлоготой болж байгаа гэсэн үг. Тэгээд яг өөрийн ингээд түрээсэл ангуутай байна гэдэг чинь яг бидний амьдралын баталгаа шүү дээ. Тэгээд ер нь бол олон хүмүүсийг ажлын байраар хангаж байгаа. Дээрээс нь хамгийн гол юм нь бол нөгөө нэг тогтвортой үйл ажиллагаа явагдаж байгаа их давуу гэж боддог. За миний хувьд бол одоо Баянгор аймгийн баруун судалдааны төв дээр 2021 оноос худалдаа эхлээд явж байгаа. За худалдаа эрхэлд одоо айгүй сайхан байдаг. 5 тухтай хүн их явдаг. Баруун судалдааны төв маань ер нь айгүй сайхан болж байгаа. Тэгээ улам сайхан өргөжөөд 2-3 давхар болоод бүр гоё болоосоо. За мөн баруун судалдааны төв маань Баянгортой гэлтгөө баруун 5-6 аймагта ер нь хамгийн том худалдааны төв гэдгээр бас алдартай. Бидний шиг энэ худалдаа үйлдвэргээ явуулж байгаа хүмүүст одоо ингээд ажлын байр айгүй ховор байдаг. Одоо баруун бус ингээд нэг нь өргөжөөд бас 2 нэгдэд айгүй олон хүн ажлын байраар ингэж хангаж ажиллаж байгаа бас их туйлын баяртай байгаа. За баруун бусын үйл ажиллагааг төрөлжүүлэх зорилгоор 2018 онд 2000 м квадрат талбай өгөх энэхүү худалдааны төвийг ашиглалтанд оруулсан юм аа. Тэгээд энд одоо 2 давхарт нь зөвхөн одоо гар утасны чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг. За нэг давхарт нь бол хүнсний бөөний болон жижиглэн худалдааг ингээд хөрвүүлжүүлж ажилуулах зорилготой бариад одоо үйл ажиллагаа сайхан явагдаж байгаа. Тэгээ ороод танилцъя. За миний хувьд бол 2010 оны 8 сараас баруун судалдааны төвд гэр бүлээрээ бизнес эрхэлж эхэлсэн байгаа. Тогтвортой цэвэрхэн орчинд одоо дулаахан орчныг илүү сонгож баруун судалдааны төвд анх ингээд нүүж орж ирж байлаа. За тэгээ 2021 оноос баруун бус 2 худалдааны төв гээд манайхан ингээд зөвхөн утасны бизнес эрхэлдэг болоод утас засдаг
хүмүүс маань энд төвлөрч үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За Улаанбаатар хотын ТЭД-ийн адилхан за хэрэглэгчтэй ойлгомжтой, цэвэрхэн тогтвортой орчин бүрдүүлж өгсөн гэж боддог. За одоо бид нэр энэ оюутны үйлчлэгээ гадаа сэлбэг худалдааны өмнө зогсож байна. За 2019 оноос яг энэ хуучин барилгыг засварлаад оюутлын хүмүүс оруулсан. Бид нар ганцхан одоо худалдаа биш энэ үйлдвэрлэл үйлчлэгээ явуулах бас боломжийг бүрдүүлээд 40 гаруй ажлын байр энэ дотор гаргасан. Ингээ явж байгаа. Одоо ер нь бол хамгийн ойрын зорилго гэх юм бол манай худалдааны төв энэ гадаа үйлчлэгээ явуулж байгаа хуучин барилгад үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүсийн ая тухтай газар оруулахыг зорж байгаа. Тэгэхээр бид эх шийдээс баг энд дахиад өргөтгөлийн барилга бариад ингээд ер нь бол гадаа үйлчлэгийг тэр чигээр нь одоо халах ийм зорилготой байгаа. Тэгээд цөмөр иш оюутлын үйлчлэгээ эрхэлж байгаа хүмүүстэй орж уулзъя. Одоо биднэрт төрөөсөн байр бол одоо хангалттай тийм олдох нөхцөл бас бага байдаг. Батчир дарга маань бас бидний энд одоо ажлын байраар хангаж олон усуудыг бас оюутны байртай хангаж өгсөн. Одоо ингээд нэгдсэн журмаар ингээд оюутны юу чиглүүлсэн болохоор бас биднэрт бас үйлчлүүлэгч хөдөө гадаанаас ирсэн улсууд бас тэднэрээ бас ажлын төхөм тал бид нар ч гэсэн энд захиалга авахт нь бол бас давуу талтай. Баруун бус худалдааны төв нь одоо хөл хөдөлгөөн олон явагддаг учраас бидний бас үйл ажиллагаанд бас их хувь нэмэр болж байлаа. Энд бас олон сайхан залуучууд ажиллаж, ажлынхаа гарааг эхлэж, бизнес эрхэлж, аж амьдралаа өөдөн татаж ингэж явж байгаа энэ сайхан буянтай байгууллага гэж ойлгож байна.